Би ийм ааштай хүн, би энийг өөрчлөх боломжгүй. Улсын хурал сахлах баттай байх ёстой. Дуртай үедээ ирээл, дургүй үедээ карта суглаад байдаг ийм эрхчлөлөө улсын хурлын гишүүдэд үндсэн хуулиар олгоогүй. Үндэсний бүхний барилдаан 14 цагаас эхэлдэг болсон байна. Маш сайн хэрэг. Би одоо маш олон барилдаан дээр очиж байгаа. Улсын хурлын хуралдаан өглөө 9 цагтаа эхэлсэн тохиолдол би санахгүй байна.